Улсын хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол Улсын хурлын гишүүн Бямцагт нарын 14 гишүүнээс 2022 оны 3 дугаар сарын 29-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн үйлдвэр технологийн парк хэрэгцүү байдлын тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль эслүүдийн хил зэвсэг асуудлыг Улсын хурл 2022 оны 4-р сарын 14-ний өдөр Монгол Улсын засгийн газраас 2019 оны 3-р сарын 19-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн үйлдвэр технологийн паркийн хэрэгцүү байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хил зэвсэг асуудлыг Улсын хурл 2019 оны 10-р сарын 18-ний өдөр нэгдсэн чуулганаар тус тус хилцэн шийдвэрлэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр холбогдох байнгын ороодод шилжүүлсэн. Дээрх төслүүдийг хууль санаачлагчид нэгтгэн хилцүүлэхийг зөвшөөрсөн тул Монгол Улсын хурлын шуулганы урдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-24-р хэсэг заасны дагуу хууль эслүүдийг нэгтгэн Улсын хурлын гишүүн Бямцагт нарын 14 гишүүнээс өргөн мэдүүлсэн шинжилсэн найруулгын төсөлд суурж хилцсэн болно. Үйлдвэрчдийн бодлогын байнгын орооны 2022 оны 3-р тогтоолоор хуулийн төслийг байнгын ороо нэгдсэн хурлааны хилцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн миний бие ахлан гишүүдэд Бат Чаргал, Бат Шугар, Бат Эрдэнэ, Гамболд, Гамбаатар, Мөнхбаатар, Цогтгэрэл, Инхтүвч нарын бүртгүүнтэйгээр байгуулан ажилласан болно. Ажлын хэсэг хууль эслэлийг хилцүүлэхэд бэлтгэхтэй байнгын ороо нэгдсэн хурлааны үеэр Улсын хурлын гишүүдээс гаргасан болон Ди парламент аппликейшн иргэдээс ирүүлсэн санал. Улсын хурлын хамгийн газрын эксцүүн дүн шинжилгээний хилтэс, паркуудын төлөөлөл, хилцүүлэгт оролцогчдын саналуд, бусад улс орнуудын үйлдвэр технологийн паркын дуршлагыг судалж, хуулийн төсөлд холбогдох өөрчлөлт оруулах зарчмын зөрүүтэй саналуудыг бэлтгэлээ. Үүнд 1-дүгээрт паркын зорилго удирдлагын компаний өмчлөлийн хэлбэрийг ойлгомжтой болгох. 2-дүгээрт паркт үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний эрэлт хэрэгцээ хитийн төлөвийг тодорхойлох, гадаад зах зээл сурчлах, паркийн нэгжид хөрөнгө оруулалт татах. 3-дугаарт паркийн газар эзэмшил ашиглалтад холбогдох харилцааг босонгуй болгож, улмаар хөрөнгө оруулалтын их шигийг хамгаалах. 4-дугаарт тусгай зөвшөөрөлтөд холбогдсон харилцааг ойлгомжтой тодорхойлох. 5. Паркийн удирдлагын компанийг үүсгэн байгуулах, түүний эрхцүүн байдлыг тодорхой болгох. 6. Татварын эрхцүүн орчныг олон улсын гэрээ холбогдох хууль тогтоомжид нийцүүлж өөрчлөх чиглэлээр өөрчлөлт оруулах. Үйлдвэрчдийн бодлогын байнгын ороо хуулиудад нэгдсэн төслийн анхны хилцүүлгийг 2022 оны 6 сарын 15-ны өдрийн хурлаанаар явуулж, ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй 70 санал, найруулгын багцсан 3 санал төсвөрөөр хилцэж, байнгын орооны хурлаанд орсон гишүүдийн олонхын саналаар хилцсэн шийдвэрлэж, дараах санал төгөлтийг бэлтгэн та бүхэнд танилцуулж байна. Үйлдвэр технологийн паркийн хэрэгцүү байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын нэгдсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн эслүүдийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолол байнгын орооны санал дүгнэлт юм та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрх мөшөд ээ. Үйлдвэр технологийн парк хэрэгцүү байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын нэгдсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх үйлдвэрчдийн бодлогын байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөвтэй саналыг хилцэн шийдвэрлэж гээх та бүхнээс хүсье. Баярлалаа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн